санаа уу? Эргэн мөндөд сангаа эргэн чуу таавах энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Өнөөдөр тусгаар тогтнолоо зарласан дэлхийн данстай улс орнуу дотроос эх оронд нь коронавирус дэгдээгүй, нэг ч хүн өвчлөөгүй, нэг ч хүн ам насаа алдаагүй цорын ганц улс бол Монгол улс болж үлдэж чадлаа. За манай уучрал бол та бүхний сонгосон гишүүн тийм ээ. Сайн хүү. Эрдэмтэд намтай хүний гэр бүлээс төрж өссөн. Сайхан хүү байгаа. Мэдлэг боловсралтай, чадвартай, сэтгэлтэй, өндөр боловсралтай. Энэ надангүй одоо энэ боловсралтын салбарын чиглэлээр ахмадын тэтгэр халамжийн асуудлаар байнга ярьж тэрний араа сөөлсөлж байгаа. Манай сайхан залуу үеийн маань төлөөлөл болч цаашдаа улс орноо удирдах авч явах сайхан тэм ард түмний болсон хүчин сэхэтэн болно гэж ингэж бодож байгаа. Чадвартай болсон хүчин. Хэлээ. Монгол улсын ерөнхий сайдынхаа үйл хэргийг үргэлжлүүлэхийн тулд бид урвийн зүгээс хүч нэмж байна. Хамтдаа ерөнхий сайдаа дэмжээ. Сонгон хайрханчуудаа сайхан ирээдүгэ хамтдаа бүтээхийн тулд хичээнгүйлэн зүтгэцгээе. 6-р сарын 24-нд ялалт амжилттайгаар иргэн уулзцгаая гэдгийг та бүхэндээ хэлье. Та бүхэндээ гэр бүлд нь ирүүлэг сайн сайхныг хүсье. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28-р дорог. Сонгон хайрхан дүрэгт Монголоор ди намаас нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын уучрал. Сонгон хайрханчуудаа хүчрээ нэгтгэе, багаар нь дэмжээ.